За өнөөдрийн блог эхлэж байна. За өнөөдрийн блогийн камер минер амар төвшин маанаас тусалж байгаа. За ингээд блогоо эхэлцгээе. За эхэлцгээе. Амасхана дрон сонирхолтой та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд Autel компани шинээр гаргасан EVO II дроныг танилцуулъя. EVO II маань болохоор EVO I загвараа бодвол материал бодвол илүү сайн чанартай болсон байна. За Mavic 2-той харьцуулах юм бол HP-ний хувьд бол арай том биетэй болж ирсэн байна. За мөн хөлний урд хөлний нугаснууд түгжээнүүд нь арай чанга түгжигддэг болсон байна. За ингэснээр духны эсэргүүцэлт бол маш сайн гэсэн үг. За ингээ хурцтай нисэхэд бол хөл нь хураагдаж за ийм унах эрсдлүүд байдаг байсан бол за энэ эрсдлүүд нь бол эрс багассан байна. За EVO II загвар нь болохоор бүх талдаа саад мэдрэгчтэй. За мөн тал бүрдээ 2 ширхгийн камер нь мэдрэгчтэй болсон байгаа. За ингээд нийтдээ 12 ширхэг саад мэдрэгчтэй болсон байгаа. За ингээд 360 градус буюу бүх талаа маш сайн саадаа мэдэрч явах юм өндөр чадамжтай болсон байна. За дронуудын хамгийн чухал техник үзүүлэлтүүдийн нэг бол баттерай буюу нисэх хугацаа байдаг. За EVO II дрон бол энэ дээр маш дэвшил гаргасан байна гэж бид нэр харсан. За EVO II дрон маань ойролцоогоор 40 минут бол нисэн. За энэ бол далайн төвшөнд гэж байгаа. За Монгол улсын газар нутагт буюу Улаанбаатар хотоор авч үзэх юм бол Улаанбаатар хот маань далайн төвшнөөс 1400 за 1500 юм өндөр байдаг. За энэ өндөрт болохоор яг 40 минут бол нисэхгүй. За 35 минут бол нисэхээр тооцоолоод байна. Үүнээс гадна баттерайн дээр бол бас нэг патентийг өөрөөсөө авсан байна. За энэ нь юу гэхээр lock гэдэг системийг патентжуулсан байна. За энэ нь болохоор баттерайг хойноосоо урагшаа ингэж хийдэг. За хойноос урагшаа ингэ хийн. За энэ нь болохоор дрон маань огсом хурдлах үед бол хөндийн төв нь зүрхгүй. За мөн баттерайны түгжээнд мултарч за баттерайн шийдэгдэж унах юм дроны асуудал байдаг. За энэ асуудлыг маш сайн шийдэж өгсөн байна. За EVO II дроны хамгийн сайн давуу тал нь болохоор Dynamic Track гэдэг ухаалаг мод байгаа. За энэ нь болохоор хөдөлгөөнд байг салахгүйгээр дагаж явдаг ийм ухаалаг мод байгаа.
За миний өмнө ашиглаж байсан дронуудтай харьцуулах юм бол EVO II-ийн дагдаг мод нь маш сайн. Объектээс салахгүйгээр мөн саадыг мэдэрч саадыг тойроод объектээс ер нь бол салахгүйгээр маш сайн наривчлалтайгаар дагах юм чадвартай болсон байна. Өдөртөө хувьд бол өөр дээрээ 3.3 инчийн Autel дэлгэстэй болсон байна. За энэхүү дэлгэсэн дээрээ бол дүрсээ хянах, за үүнээс гадна торгоонуудаа хийх, за ийм боломжтой. За өдөрлөг нь 9 км-ийн зайнаас дроноо өдөрдөх боломжтой болсон байна. За энэхүү дроны хамгийн гол давуу тал нь 8K видео хийдэг камертай болоод ирсэн. За энэ нь бол дэлхийн хамгийн анхны 8K видео хийдэг дрон гэж ойлгож байна. За дроноор видео хийдэг залуучуудын хувьд бол энэ маш таата сайхан мэдээ байна. Үүнээс гадна камера 8x-ээр зөөмөрч видео бичлэг хийх, зураг авах за ийм боломжтой болсон байна. За Autel компани нь EVO II дрон дотроо 3 янз гаргасан байгаа. За EVO II, EVO II Pro, EVO II Dual гэдэг. За EVO II нь болохоор 4K дээр 60 фреймээр бичлэг хийж байгаа бол EVO II Pro нь 4K дээр 120 фреймийн дүрс авдаг чадамжтай. За ингэснээр та 4K дээр slow motion видео хийх боломжтой болж байгаа гэсэн үг байна. 4K видео бичлэг хийх чанар дээр мөн HDR видео хийдэг гэдгээрээ маш давуу талтай болж байгаа. Энэ дроны бас нэг онцлог нь төлөвлөлт нислэг хийдгээрээ давуу талтай. За газар зүйн зураг хийдэг хүмүүсийн хувьд бол маш сайн таата мэдээ байна. За дрон өөр дээрээ шууд төлөвлөлт нислэг хийдэг болсон байна. За энэхүү дроны бас нэг давуу тал нь auto exposure зураг авдаг горин байгаа. За ингэснээр та нэг доор дараалан 3 юм уу 5 шот зураг аваад за үүнийг нийлүүлээд HDR зураг гаргаад за ингээд засаад маш гайхалтай зургуудыг авах боломжтой гэсэн үг байна. Бас нэг гайхалтай шинжилэлт хийгдсэн байгаа. За энэ нь болохоор өөрийнхөө геймбалыг ингээд сольдог. За та EVO II дээр EVO II Pro-гийн геймбалыг сольж тавиад за ингээд таны дрон EVO II Pro болчихно. За эсвэл EVO II Dual-ийн камерыг аваад за үүнийг тавих юм бол мөн таны дрон EVO II Dual болчихно гэсэн. Бол овд талуудын нэг бол voice controller буюу дуу команд авдаг. За нэгээс нь та ингээд take off буюу нисэх команд өгөхөд хөөрдөг жишээ нь. Voice command өгөх гэж байна. За би ингээд take off гэдэг команд өгөхөөр нисэх болно. За take off. Okay, taking off now.